Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Дорногов аймагт алтан төмөлтөөр ажиллаа. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа томоохон төслийн нэг Алтан Ширээ сумын нутагт барьж байгаа газрын цэсны үйлдвэрийн бүтээн байгуулалтын үйл явцтай танилцсан юм а. Газрын цэс боловсруулах үйлдвэрийн төсөл нийт 4 үе шаттай. Үүний дэд бүтцийн багц ажил 2021 оны 1-р сараас эхэлж энэ хүрээнд иргэний эсвэл барилга, түүхий ус хадгалах сав, усны шугам хоолой, үйлдвэрийн зам сувагчлал зэрэг бүтээн байгуулалтын ажил хийжээ. Ажлын гүйцэтгэл 92.4% байна. Мөн офис, лаборатори, гал команд зэрэг технологийн бус байгууламжийн ажил үргэлжилж байна. Үйлдвэрийн гаднах дэд бүтцийн ажлын хүрээнд 27 км төмөр зам, 17.5 км хүнд даацын авто зам, 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын бүтээн байгуулалтыг 2019 онд дуусгасан. Газрын цэс боловсруулах үйлдвэрийн 1, 2, 3 дугаар багцын ажлууд хийгдэж байна. 4-р багцын ажлыг эхлүүлэхэд бэлэн болжээ. Энэ төсөл 1-р энэ бол 2 улсын 8-р танилцаа. Төсөл тийм учраас энэ төсөл зайлшгүй амжилттай хүрэх ёстой. Энэ бол Монгол Энэтхэг 2 улсын ард түмний найрамдал танилцааны одоо бэлэг тэмдэг болсон. Төслүүдийн би 1-р онцгой нэгэн зүйтэй олоо гэж хэлж байна. 2-р нь бол Монгол улсын эдийн засгийн бие даасан байдлыг хангах хөдөлгөөн юм чинь бол төсөл. Тийм учраас энэ төслийн ард түмээр зайлшгүй гарах учиртай. Монгол улс аж үйлдвэрчсэн улс болоход шин сэргэлтийн бодлого өтөр хангын хэрэгчүүд төлбөрийн тэнцвэрлэлийг эрэг гаргахад дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ноогдох нь одоо 100,000 доллар нэг хүнд ноогдох болохоор дотоодын нийт бүтээгдэхүүний 40 их найдын эргэл 80 их найд 100 их найд болоход энэ үйлдвэрүүд амин чухал хэрэгцээтэй манай чухал стратегийн үйлдвэрүүдийн нэг юм. Тэгээд засгийн газрын зүгээс шаардлагатай бүхий л одоо устрын дэмжлэгийг үзүүлж ажиллана гэдгээ бас илэрхийлээ. Бүгд найрамдах Энэтхэг улсын Экзим банктай Монгол улсын сангийн ам зээлийн хэлцээрийг шинчлэн тохиролцсноор үйлдвэрийн бүтээн байгуулалт саадгүй явах боломж бүрдсэн байна. Зээлийн эргэн төлөлтийг 2030 онд сунгасан байна. Газрын цэс боловсруулах үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар манай улс жилд 1.5 сая тонн түүхий тосноос 1.3 сая тонн бүтээгдэхүүн гарган авч дотоодын газрын цэсны хэрэглээний 55% хангах боломж бүрдэх юм. Үйлдвэрийг түүхээр хангахад 530 км газрын цэс дамжуулах хоолойны Дорнот аймгийн Матад сумдах газрын цэсны 19-р талбайгаас Дорногов аймгийн Алтан Ширээ сумдах үйлдвэрийн талбай хүртэл барина. Одоогийн байдлаар 110 км хоолойг гагнаж холбоод байгаа юм байна. Газрын цэс дамжуулах хоолон бүтээн байгуулалтыг үйлдвэр ашиглалтанд орохоос өмнө дуусах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм байна.